Арамжиг үзэгчтэй Говийн наран телевиз Говийн мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар үзэгч тандөрөхөд бэлэн боллоо. Та бүхэн мэдээллийн хөтөлбөрийн хурангуйд анхаарал хандуулна уу? Мөрөөдөл сургуульд орон нутгийн боловсролыг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр боллоо. Найдварлыг 2019 өсвөрийн сагсан бөмбөгийн тэмцээн эхэллээ. Бүсийн онцлогоо эмчилгээний төвд эмэгтэйчүүд эхнэлгсэн эрүүл мэндэд зайлшгүй шаардлагатай эмнэлгийн тоног төхөөрөмжийг гардууллаа. Эдгээр мэдээллийн дэлгэрэнгийг одоо хөлөө авч үзнэ. Эхний мэдээллийн өргөе. ÖМНөгөВ аймгийн цогц цэцэн сумын мөрөөдөл сургуульд орон нутгийн боловсролыг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр боллоо. Уг хөтөлбөрийн хүрээнд багш нарын цалин 20 хүртэлх хувиар нэмэгдүүлэн мөн зөвлөн туслах багийг ажилуулах юм. ÖМНөгөВ аймаг уулуурхай олонтой. Ялангуяа Монгол улсын эдийн засагт нөлөө бүхий 5 толгой, оюу толгой, энержи ресурс гэх мэт уулуурхайн компаниуд үйл ажиллагаагаа явуулдаг. Хариуцлагатай уулуурхайг хөгжүүлэх замаар уулуурхайгаас гарах ашиг шимийг иргэдэд хүртээмжтэй байлгах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд аймаг орон нутгийн бодлогын түвшинд нэлээд анхааран ажиллаж байгаа юм. 2013 онд энержи ресурс компани мөрөөдөл цогцлбор сургуулийг цогц цэцэн суманд байгуулж ашиглалтад оруулсан бол өнөөдөр уг сургууль дээр хэрэгжүүлэх орон нутгийн боловсролыг дэмжих хөтөлбөрийг эхлүүллээ. Энержи ресурс компани 100% санхүүжүүлэн хэрэгжүүлэх бөгөөд багш нарын цалин 20 хүртэлх хувиар нэмэгдүүлнэ, мөн эрдэмтэн багш нарын зөвлөх багийг ажилуулах юм. Одоогийн байдлаар манад 51 багш 907 суралцагч хичээлийн жилээр хичээлж байна. За энэ төсөл хөтөлбөр хэрэгжснээр хүүхдүүдийн маань сургалтын чанар дахиж гарна. Багш нарын чадвар одоо мэргэжлийн боловсролын хүчний маань арга зүй технологи сайжирна. Ер нь одоо аймагт эсрэг ерөнхий шалгалтаар одоо гарч байгаа амжилттай баттгаж ажиллах ийм одоо өөрийгөө хүлээж байгаа. За ер нь үгээр баг боловсрол дээр манад 640 хүүхдүүд дээр бол агсан төвчний математикийн сургалтууд бас хийгдэж явах ийм одоо онцлогтой төсөл хөтөлбөрийг хийж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд эхний хөтөлбөр маань хэрэгжээд дууссан. Тэгээд өнөөдөр бас энэ хоёр дахь хөтөлбөрөө эхлүүлж байна. Тэгээд энэ ажлын хүрээнд бол зөвхөн мөрөөдөл сургууль гэлтгүй бас дорын нэрмж сургуулийг бас хамтарч ажиллана. Ингэхээрээ бол багш нартаа тусгаалan сургалтуудыг зохион байгуулна. Ур чадрын дээшлүүлэх тал дээр нь анхаарна. Нөгөө талаасаа гүйцэтгэлийн урамшуул гэдэг зүйлийг оруулж өгч байгаа. Ингэснээрээ багш нар бидний хүүхдүүдийг одоо сургууль хүмүүжүүлэх ажлынхаа төлөө бас тодорхой хэмжээний урамшууллуудыг сар болгон аваад явах боломж бүрдэх юм аа. Уулуурхайн ашиг шимийг ÖМНөгөВ-ийн хүүхдүүд иргэд адил тэгш хүртэх хэрэгтэй. Уулуурхайтай сумд гэхээр давуу эрх хэдэлж бусад сумдын ерөнхий боловсролын сургуулийг энэ жишигт хүргэх, багш сурагчдыг тусгаалan дэмцэн хөтөлбөр хэрэгжүүлэх боломж байгаа зэрэг талаар албаныхан энх баярлаа. Ер нь бол аймагт яг төвтэй үйл ажиллагаа хийж байгаа 11 хоёр уурхай байдаг. Энэ уурхайнуудад бас энэ боловсролын газраас ч гэсэн бас ангийнхаа удирдлагуудтай бас ярилцж байгаа. Уурхайнуудаа бас сургуулиудаа шип холбоо болгож өгөх. Эдгээр маань ингээд бас төвчээлээд тодорхой ажлуудыг хийх байх гэж найж байгаа. Энэ жилийн бас гэрээн дээр ч гэсэн ангын засгийн удирдлагуудаа байгуулж гэрээн төрлийн заалтууд тусч байгаа. Тэгэхээр тухайн орон нутгата уулуурхайг сум байлаа ч гэсэн бас ямар нэгэн байдлаар хүсчилж хуваагдаад бас баруун зүүн төв хэсэг гэдэгтэр хамаарад энэ уулуурхайнууд бас хамтын ажиллагааны хүрээнд ийм одоо нийгэм чиглэсэн, боловсрол чиглэсэн олон талт ажлуудыг хийх ухаан гэж найдаж байна. Энд тухайн сургуулийн захирлууд, тухайн сумын засаг дарга удирдлагуудын төвшөнд бас энэ асуудлыг бас анхаарч үзэх боломж болцоо байгаа. Би ганцхан жишээ хэлэхэд оюутлогын компани өнгөрсөн жилээс эхлүүлээд зөвхөн одоо нөлөөлийн 4 суманд одоо тусалдаг байсан бол уулуурхайгүй одоо бүх суманд жил болгон за $20,000 гэдэг юм уу $30,000 гэдэг ингээд тодорхой хэмжээний ялгаатай юм хөрөнгө оруулалт энэ чиглэлээр бол дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ төсвийг жишээлбэл боловсролын салбарт энэ чиглэлээр зарцуулах боломж олцоо нэгдүгürt нэгдэж байна. Хоёрдугаарт энэ бусад уулуурхайнуудтайгаа хамтын ажиллагааныхаа гэрээний хүрээнд энэ ажлыг бас жишг болгож хэрэгжүүлэх боломжтой гэж хэлж байна. Энержи ресурс компани санхүүжилтээр хэрэгжүүлж буй орон нутгийн боловсролыг дэмжих хөтөлбөрт энэ жил 50 гаруй багш 1000 орчим сурагч хамрагдана. Хөтөлбөрийн үр дүн ямар байхаас шалтгаалж дараагийн хөтөлбөр хэрэгжих асуудал шийдэгдэнэ. Багш сурагчдын амжилтаар хөтөлбөрийн үр дүн гүнэлж хэрэгжүүлэх юм. Тухайлбал багш сурагчид улс бүсийн чанартай тэмцээн оролдон, олимпиадад амжилттай оролцох, сургууль амжилтаараа аймагтаа тэргүүлэх зэрэг үзүүлэлтээр орон нутгийн боловсролыг дэмжих хөтөлбөрийг үнэлж дахин хэрэгжих асуудал шийднэ.
70 сумын засаг даргын ивэлээр зохион байгуулдаг найдварлыг 2019 өсвөрийн сагсан бөмбөгийн тэмцээн 5 дугаар сургуулийн спорт заланд болж байна. Уг тэмцээн сар гарын хугацаанд үргэлжилнэ. 70 сумын засаг даргын ивэлээр найдварлыг 2019 тэмцээнийг 70 сумын ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн дунд 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Өнгөрсөн жилийн хувьд найдварлыг сагсан бөмбөгийн тэмцээнд дунд нас ахлах нас гэсэн 2 ангиллаар эрэгтэй эмэгтэй 2 төрлөөр зохион байгуулж исэн бол энэ жилээс бага нас буюу 1-ээс 5 дугаар ангийн баг тамирчид оролцож байгаагаараа онцлогтой. Хүүхэд багчуудын сонирхдаг сагсан бөмбөгийн спортыг бага наснаас нь хөгжүүлснээр ур чадвартай тамирчдыг бэлтгэн багийн спортыг орон нутагт хөгжүүлэх, чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгодоор зохион байгуулдаг билээ. За жил болгон бид нэр 70 сумын садаргын хувь санаачилж сагсан бөмбөгийн лигийн тэмцээний зохион байгуулж байгаа 2 дугаар ангийн 12 дугаар жилийн сургуулиуд дотор. Тэгээ энэ жил энэ хичээлийн жилийн маань шинэ удирдлагын сагсан бөмбөгийн лигийн маань тэмцээн өнөөдөр эхэлж байна. Нийтдээ нэг 400 гаруй тамирчид орж байна. За энэ жилийн тэмцээний онцлог бол бид шинээр бүр бага насны 8-аас 10 насны хүүхдүүдийг лигийн тэмцээнд тоглуулахаар шинэ ийм бас бүлэг нээсэн байгаа. Тэгээд энэгээр бас онцлог болж байна. Нөгөөдгөр бас энэ жил болгон нэг сургуулийг дамжиж зохион байгуулж байгаа. Энэ жил 5 дугаар сургууль гол зохион байгуулалтыг хийж явна. За өнөөдөр бол 5 дугаар сургуулийн маань шинэ ашиглалтанд орсон зааланд бас анхныхаа тэмцээнийг бид зохион байгуулж байна. Орон нутгийн төсвийн хөрөнгөөр 120 орчим сая төгрөгийн хөрөнгөөр энэ заалын шалыг бас хүүхдийн тамирчдын эрүүл мэндэд нийцсэн ийм байдлаар бас янзалсан байгаа. Өнгөрсөн жил анхны тэмцээн болсон 2 насны ангилалтай явж байсан. Энэ жил сагсан бөмбөгөө хөгжүүлээ. Багаас нь сургая гэдэг үүднээс 4-5 дугаар ангийн 1 нас нэмэгдээд 3 насны ангилалтай 4-5 дугаар анги 6, 7, 8 тэгээ 9-ээс 10, 11 гээд 420 төвөгөдийн тэмцээнд оролцож байна. Аймгийн төвийн сургуулийн 6 сургууль байгаа. Эхний тэмцээн маань энэ Эрдмийн сургууль 7 дугаар сургуулийн баг тоглох гэж байна. Энэ тэмцээнийг санаачилсан сургууль нь бол манай сургууль. Энийг дэмжсэн нь бол Задлан сумын засаг дарга, Хатан сүг дарга ÖМНөгөВ аймгийнхаа спортыг хөгжүүлээ. Аль нэг спорт нь хөрөнгө оруулах гэдэг үүднээс сагсан бөмбөгийн спортыг хүүхэд залуучуудын хамгийн их тоглодог спорт. Тэгээ энэ спортыг сонгож аваад найдварлыгийн тэмцээн маань 2 дахь жилд амжилттайгаар эхэлж байна. ÖМНөгөВ аймгийн бараг номер 1 спорт гэж яригддаг. Хамгийн анхны тоглогчд нь Чагнаад орж, Батцөх, Цорин дорж гэдэг хүмүүс 60-аад оны Монголын баг ард түмний спорт кадад эрэгтэй эмэгтэй багууд маань төрүүлж байсан. Түүнээс хойш сагсан бөмбөгийн спорт маань манай аймагт хөгжөөд үеийн сагсан бөмбөгчид төрөн гарсан. Хамгийн дээд түвшинд тоглож байгаа тамирчингууд Танан гард багийн тоглогч Мөнхболд лигийн авраг энэ сая болсон 3 шилжилтийн улсын авраг болоо байж байгаа. Удахгүй манай аймгийн өсвөрийн баг тамирчид маань тэмцээнд явахыг бэлтгэлтэй гарсан. Сүүлийн 5-6 жил 7 дугаар сургуулийн үлзий багш маань сагсан бөмбөгийн спортоо хариуцаад тодорхой амжилтаа гаргаад насандаа амжилтанд оролцоо байж байна. За найдварлыгийн тэмцээн сумдаас оролцож болно. Гэхдээ төсөв зарлалын асуудал байгаа. Энэ чинь болохоор нэг өдөр болоод дуустдаггүй. Бүтэн сарын хугацаанд үргэлжилнэ. 6 баг тойргоор тоглож байгаа учраас хөдөө сумын баг ойрхон хаан онгор цэцгийн багууд орж болох бах. Баянлал замтай холбоотой. Бусад аслагсан сумдууд ороход бас хүндрэлтэй. Ягаад гэвэл нэг 7 хоногт нь 90 тоглолтод тэднэр бас нэг 7 хоногт нь тэдний сум руу баг нь орж тоглох гэж байд юм уу. Тийм учраас яг өнөөгийн байдлаар бол бид нар энийг бол ярилцж байгаа. Аль болох талаасаа өргөн хүрээнд оруулъя гэдэг. Гэхдээ энийг эх жил өнөө түүний дараа жилүүдэд шийдэж магадгүй. Эхний ээлжинд бол ойрхон байгаа хаан онгор гэдэг юм уу зам холбогдсон Баянлал гэдэг энэ сумбууд нь орох боломжууд бол байгаа л да. Найдварлыг сагсан бөмбөгийн тэмцээнд нийт 400 гаруй хүүхэд багчууд оролцож байгаа бөгөөд тэмцээн сар гарын хугацаанд үргэлжлэх юм байна. Манай аймгийн өсвөрийн баг тамирчид сагсан бөмбөгийн спортыг хөгжүүлэн улс олон улсын тэмцээнд амжилттай оролцож явна. Тухайлбал ÖМНөгөВ аймагт 30 жил тасраад байсан сагсан бөмбөгийн улсын аваргын медалийн буйхайг мөнгө хүрэлт медалаар эхлүүлж олон улсын аварга шалгаруулах тэмцээнээс мөнгөн медалийг аймагт авч ирсэн зэрэг амжилтуудыг манай өсвөрийн баг тамирчид үзүүлээд байгаа лээ. Ингээд нийт тэмцээнд оролцож байгаа баг тамирчидаа амжилт хүсье.
Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангаас бүсийн онцлогын эмчилгээний төвд эмэгтэйчүүд их нялхцын эрүүл мэндэд зайлшгүй шаардлагатай эмнэлгийн тоног төхөөрөмжийг гартууллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан нь Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Монгол Улсын засгийн газар, ÖМНӨГОВь аймаг, Австралийн засгийн газар, говийн оюун хөгжлийг дэмжих сантай хамтран ÖМНӨГОВь аймгийн их хүүхэд, өсвөр үеийнхний эрүүл мэнд, бэлгийн болон нөхөн үржихүйн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг дэмжин ажиллаж байна. Эмэгтэйчүүд, залуучуудын эрүүл мэндийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд хэд хэдэн томоохон ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа лээ. Үүний нэг нь өнгөрсөн онд худалдан авсан 106 сая төгрөгийн үнэ бүхий хамгийн сүүлийн үеийн төхөөрөмжийг бүсийн онцлогоо эмчилгээний төвд хүлээлгэн өглөө. За энэ өнөөдрийн арга хэмжээ бол нэгдсэн хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулагдаж байгаамаа. Энэ нэгдсэн хөтөлбөр гэдэг маань бол ÖМНӨГОВь аймгийн эмэгтэйчүүд, охид, залуучуудын эрүүл мэндийг сайжруулах зорилготой энэ нэгдсэн хөтөлбөр байгаа юм. Энэ бол маш онцлог хөтөлбөр. Яагаад гэвэл маш олон оролцогч, хамтран ажиллагч талууд энэ төслийг хэрэгжүүлж байгаа. Орон нутгийн засаг захиргаа, нэгдсэн үндэсний байгууллагууд, хувийн хвшлээс оюу толгой компаниуд бол энэ дээр оролцож байна. Тэгээд энэ төсөлбөрийн хүрээнд бол бид нар нэлээд энэ бодит үр дүнд хүрэхийг хичээж байгаа юм аа. Ингээд энүүгээрээ бид нар эмэгтэйчүүд, залуучуудын амжиргааг сайжруулах, эрүүл мэндийг нь сайжруулах, цаашид энэ залуучууд маань ÖМНӨГОВьь аймгийн лидер болгож бэлтгэхэд бол гол анхаарлаа хандуулж байгаа. 106 сая төгрөгийн үн өртөө бүхий эмнэлгийн тоног төхөөрөмжүүд байгаа. Ихэвчлэн их наран эрүүл мэндэд шаардлагатай энэ тоног төхөөрөмжүүдийг бид нар 2018 оноос эхлэн худалдаа аваад нийлүүлж байгаа юм. Цаашид ч эмнэлгийн тоног төхөөрөмжүүд, ялангуяа их наран чиглэлийн тоног төхөөрөмжүүдийг нэмж худалдан авч та бүхэнд өгөх болно. Энэ дотор та бүхэн харж байгаа их наран эрүүл мэндийн эмнэлгийн хэрэгслүүд, мөн түнчлэн эхо аппарат бид нар явж байгаа. Тоног төхөөрөмжүүд бол ганц эндээс худалдаж авч байгаа ийм тоног төхөөрөмжүүд биш юм аа. Энэ бид нар Копенгагенд байгаа. Өөрсдийнхөө эмнэлгийн тоног төхөөрөмжийн худалдан авалт нийлүүлэхээр мэргэшсэн ийм байгууллагуудаас хамгийн чанартай тоног төхөөрөмжүүдийг авч нийлүүлж байгаа. Тэгэхээр энэ тоног төхөөрөмжүүдэд ямар нэгэн гэмтэл юм гарсан тохиолдолд даатгалтай энэ хариуцах эзэнтэй ийм төхөөрөмжүүд, тэгээд энэ төхөөрөмжүүдийг ашигласнаар эмнэлгийн үйлчилгээний чанар сайжирч, жирэмсэн эхчүүд, наран хүүхдүүд энэ тусламжийн үр шимийг хүртэн байхаа гэж бодож байна. Мөн эмэгтэйчүүд, залуучуудын эрүүл мэндийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд эрүүл мэндийн боловсрол олгох сургалтаас эхлээд нийгэмд тулгамдсан зарим томоохон асуудлуудыг шийдвэрлэх урт хугацааны шийдлүүдийг эхлүүлж байгаа юм. Манай аймгийн хэмжээнд 129 багшийг эрүүл мэнд нөхөн үржихүйн сургалтад хамруулсан. Энэ нь ирээдүйн хойч үедээ эрүүл мэндийн боловсрол олгох явдал гэлээ. Төр хувийн хвшил олон талд хамтын ажиллагаанд түшгэлсэн энэ ÖМНӨГОВьийн эмэгтэйчүүд, залуучуудад чиглэсэн 4 жилийн эрүүл мэндийн нэгдсэн хөтөлбөрийг 2010 өнгөрсөн оноос хэрэгжүүлээд эхэлсэн. Тэгээд энэ дээр бол ÖМНÖГОВьь хам богд оюутлогоогийн байгуулсан хамтын ажиллагааны гэрээнд хүрээнд байгуулсан говийн оюун хөгжлийн зан дэмжих сангаас бол санхүүжилт нь ороод явж байгаа. Ингээ хамтраад ажиллаж байна. Тэгээд 2018 онд бол бид нэлээд ажлуудыг амжуулж хийсэн байгаа. 2018 оны үед болохоор ерөнхийдөө бид нар бас нэг тоног төхөөрөмж, эмнэлгийн ажилтнуудын бас тав тухтай ажиллах орчин бүрдүүлэх тал дээр нэлээд анхаарч ажилласан байж байгаа. Тэгээ өнөөдөр бид нар бас өнгөрсөн онд захиалга өгсөн энэ тэргүүнд шаардлагатай юм тоног төхөөрөмж ирчээд байж байгаа. Энийг гаргаж өгч байна. Тэгээ 2019 онд бид нэр эмнэлгийн ажилтнуудын уур чадварыг дээшлүүлэх чиглэлээр түлхүү анхаарч ажиллах байгаа. Яагаад гэвэл хүний хөгжил бол маш чухал. Тэгээ сайн эмч, сайн эмнэлгийн мэргэжилтэн ажилтнууд байж энэ манай иргэдийн маань эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэхэд бол зохистой хувь нэмэр оруулна гэж бодож байгаа. Нөгөө талаар энэ эрүүл мэндийн нэгдсэн хөтөлбөр маань өөрөө зөвхөн эрүүл мэндээр хязгаарлагдаагүй замын хөдөлгөөний аюулгүй байдал, мөн гендерт суурилсан хүчирхээлэл, тэгээд энэний
чиглэлээр бас нэлээд ажлуудыг хийж байгаа. Тэгээд энэ оны төлөвлөгөөнд бол бас энэ ÖМНÖГОВ аймагт одоо 2 нэгдсхийн үйлчлэгийн төвийг байгуулахаар талууд тохиролцсон байж байгаа. Тэгээд энэ чиглэлээр бас залуучуудад чиглэсэн нэлээд ажлуудыг хийхээр ингээд бид нэр төлөвлөд ажиллаж байна. Тэгээд бас нэг чухал юмыг бол одоо бид нар тохирсон болохоор зэрэг энд Австралийн элчин сайд бол бас оролцож байгаа. Ингэснээрээ бол Австралийн эмнэлгүүдтэй манай ÖМНÖГОВ-ийн одоо эмнэлгүүдийг холбох, ялангуяа эмнэлгийн яаралтай тусламжийн чиглэлээр үйл ажиллагаагаа хамтарч ажиллах юм боломжуудыг сувгуудыг нээж өгч байгаа нь бас их онцлогтой. Энэ чиглэлээр бас туршлага судлах аяллыг зохион байгуулж энд оролцсон хүмүүс маань эргэж ирээд одоо энэ яа харахгүй ÖМНÖГОВ аймагт бол яаралтай тусламжийн одоо дэлхийн жишгт хүрсэн үйлчлэгийг үзүүлэх шаардлага бол маш өндөр байгаа учраас энэ чиглэлээр бол бас ажлуудыг цаашд хийгээд явна гэж бодож байна. Нэгдсэн хөтөлбөрийн бас нэг чухал хэсэг нь болохоор зэрэг энэ оролцох талууд буюу одоо энэ төслийг хувь нэмрээ оруулж байгаа талууд бол манай төрийн түвшин шийдвэр гаргах яамд бүгд орчин явж байгаа. Ялангуяа эрүүл мэндийн яам, боловсролын яам, нийгмийн одоо яамнаас бол нэлийн оролцоо байж байгаа. Тэгээд ялангуяа эрүүл мэндийн яамнаас бол ирээдүйн одоо ур чадвартай эмч эмнэлгийн ажилтнуудыг бэлтгэхэд бол бас төлхөө анхаарна гэдгээ бол энэ 2018 оны тайланг хэлцэд бол өөртөө хэлжсэн. Тэгээд ялангуяа эмч эмнэлгийн ажилтнуудын тогтвол суурьшилтай ажиллах тал дээр бас шийдвэр гаргах төвшөндөө болон олон талд хамтын ажиллагааны хүрээнд дэмжиж ажиллахыгаа бол бас энэ хөтөлбөрийн удирдах зөвлөлийн гишүүд бас илэрхийлжсэн нь бас энэ бас ач холбогдолтой авах гэж харж байгаа. За бид 2018 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Нүүбийн хүн амын сан, Хүүхдийн сан, Австралийн элчин сайдын яам, Говийн оюун хөгжлийг дэмжих сантай хамтран ÖМНÖГОВ аймгийн эмэгтэйчүүд, залуучуудын эрүүл мэндийг дэмжих нэгдсэн хөтөлбөрийг 2018 оноос хэрэгжүүлэн ажиллаа. Анх удаа Монгол улсын хэмжээнд олон улсын байгууллагатай хамтарсан юм нэгдсэн хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллаж байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд ялангуяа зорилтод бүлэг болох хүүхэд залуучууд, эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг сайжруулах чиглэлээр олон ажил арга хэмжээг бол энэ хөтөлбөр тусган хэрэгжүүлэн ажиллаж байна. Түүний нэг чухал одоо зорилт нь бол эрүүл мэндийн салбарт зайлшгүй шаардлагатай байгаа. Энэ шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг нийлүүлэх энэ ажлыг бол энэ хөтөлбөрийн хүрээнд хийж гүйцэтгэнэ. За энд үүнд нийтдээ энэ төсөл хөтөлбөрөөс 1 тэрбум орчим төгрөгийн тоног төхөөрөмжийг нийлүүлэх юм а. За энэний эхлэл бол одоогоор өнөөдөр бид 106 сая орчим төгрөгийн тоног төхөөрөмжийг бүсийн онцлогын эмчилгээний төв болоод сумдын эрүүл мэндийн төвүүдэд нийлүүлэхээр бэлэн болоод байна. Өнөөдөр энэ тоног төхөөрөмжүүдэд мэрэгжлийн ажилтнуудаа гардуулж өгч байна. За мөн яг энэ хөтөлбөрийн хүрээнд хийх томоохон нэг ажил бол бид бүх аймгийнхаа хэмжээний эмэгтэйчүүдийг эрүүл мэндийн үзлэгт хамруулах юм. За энийг бол халдвар төвчин судлалын үндэсний төв болоод анагаахын шийдвэрийн их сургуулийн болоо бусад мэрэгжлийн эмч нартай хамтраад орон нутгийн эмч нар маань зохион байгуулна. За ингээд залуучууд чиглэсэн, хүүхдүүдэд чиглэсэн тэдний нийгмийн оролцоо, хөгжил хамгааллыг сайжруулах чиглэлээр бас олон ажлуудыг хийн. 3 сум дээр хам богд цогццын сум дээр байгаа залуучууд хөгжлийн төвүүдийн үйл ажиллагааг дэмжиж ажиллах болно. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд нийтдээ аймгийнхаа бүх эмэгтэйчүүд, залуучууд, хүүхдүүдэд хандсан одоо тэднийхээ эрүүл мэндийг сайжруулах, мөн нийгмийн идэвх оролцоог нь дэмжих, хөгжил хамгааллын дэмжих энэ олон ажил арга хэмжээнүүд бол үе шаттайгаар зохион байгуулагдах юм а. За энэ 2019 онд энэ хөтөлбөрийн хүрээнд энэ олон оролцогч санхүүжүүлэгч байгууллагуудын энэ санхүүжилтээр нийтдээ 2.4 тэрбум орчим төгрөгөөр ажил арга хэмжээнүүдийг зохион явуулах болно. Монгол Улсын засгийн газар энэ онд манай аймгийн эрүүл мэндийн салбарт 40 сая төгрөгийг хуваарлсан юм. Энэ нь 4912 эмзэг бүлгийн эмэгтэйчүүдэд эрүүл мэндийн үйлчилгээг үн төлбөргүй үзүүлэх явдал юм а. Мөн энэ онд Хамбогд суманд шинэ эрдэнэтгийн төхөөрөмжийг худалдан авахаар 250 сая төгрөгийн санхүүжилтийг хийжээ. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөртэй хамт байдаг үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийн хөтөлбөр хүртэл түр баяртай.